За, сайн байцгаана уу? Бидний өнөөдөр ханш нээсэн өдөр. За, гэр бүлээрээ сайхан хөдөө аяллаа. Морины шүтээн, аав хайхан гээд. Ер нь бол Хайрхангалын суманд орших Уушгай руу бид нар гэр бүлээрээ яваад ирлээ. Тэгээд замдаа бас зөндөө бол адал явдалтай явлаа. Зөндөө олон мал тааралдлаа. Цас бороотой, хувьтай хүн хурнаар гэдэг шиг ийм сайхан яваад ирлээ. Тэгээд Уушгай дээр очиод замд нь тааралддаг энэ гурван хүн эрэлчин гэдэг юм сонин тогтоц байдаг. Энэ дээр очиж үзлээ. Замдаа бас ийм зөөлөн цас орсон ийм сайхан байлаа. Тэгээ бидний өргөсөн юмыг бас чувуу олж идээд бас ингээд аваад нисэж байгаа харагдаж байна. За, ингээд сайхан яваад ирлээ. Уушгай маань бас их гоё болсон, тохижилттой гадуураа ингээд айс хашаатай мод тарьдаг болсон. Маш их гоё сайхан өдөр байлаа. Агаар чийг үнэртээд агаар их гоё байна. За, энд бас нэг сонин зүйл тааралдсан. Бас нутгийн иргэд бас ингээд уушгайгаа цэвэрлээд явж байхдаа бас тааралдлаа. За, ингээд маш олон хүмүүс бас ирсэн байсан. Биднийг очиход бараг 7 8 машин байсан. Биднийг байж байгаа хугацаанд бас бараг 7 8 машин нэмэгдээд ирсэн. Маш их хөл хөдөлгөөнтэй ийм байна. Ингээд уушгайдаа очиод хүслээ шивнээд ирлээ. Баярлалаа. Баяртай..